Бидний унтаагийн бичлэгээ Лүг ТV-тэй хамтран хүргэж байна. Энэхүү бичлэгийг бүтээхэд тусалцаа үзүүлсэн Лүг ТV-тэй баярлалаа. Сайн залуусаа. Монголчууд бид бүхний хамгийн ихээр тоглох туртай тоглоомуудын нэг бол яа харахгүй Counter-Strike тоглоом билээ. Тэгвэл бид энэхүү бичлэгээр тус тоглоомтой холбоотой сониачин баримтууд болон энэхүү тоглоомын үүсэл түүхийн талаар хүргэхээр бэлтгэлээ. Та бүхэн бичлэгээ дуустал нь үзэж бидэнтэй хамт уурай. Эхлээд бүгдээрээ Counter-Strike-тай холбоотой сонирхолтой баримтуудыг дурдвал Left 4 Dead тоглоомын хэд хэдэн газрууд CS:GO-ийн газруудтай маш адилхан харагддаг. Тиймээс энэхүү хоёр тоглоом нь нэг ертөнцид болж буй мэд сэтгэлийг төрүүлдэг. 2003 онд Япончууд Counter-Strike Neo хэмээх нэртэй тоглоомыг бүтээсэн бөгөөд энэхүү тоглоом нь аниме хэв загвартай Counter-Strike байжээ. Энэхүү тоглоомыг харахад гүйж буй хурд, дүрийн хөдөлгөөн гэх мэт бүхий л зүйлс нь Counter-Strike-тай адилхан темптэй учраас Counter-Strike-ийг тоглож чаддаг хинч байлаач гэсэн энэхүү тоглоомыг тоглож чадна гэсэн үг юм. Гэхдээ орчин зураглал нь сансрын хүлэг доторх шиг харагддаг. Харин дүрийн дизайныг нь харвал яг л Япон хэв загварын роботууд шиг санагддаг. 2009 онд Орос улсад Counter-Strike-ийн тун сонирхолтой тэмцээн болж байжээ. Үнэндээ үүнээс илүү сонирхолтой Counter-Strike-ийн тэмцээн хаанч байгаагүй болов. Тухайлбал Орос улсад болсон энэхүү тэмцээнээр Virtus Pro болон Force хэмээх хоёр баг хоорондоо тогложээ. Хамгийн сонирхолтой нь тэмцээний шөнийн цагаар явуулсан бөгөөд тэмцээнд нь оролцож буй залуусын эргэн тойронд стриптиз үзүүлдэг эмэгтэйчүүд тоглогчдыг өдөөн хоргож анхаарлыг нь саатуулах дүрмтэй байв. Магадгүй та бүхэн Counter-Strike-ийг хичнээн сайн тоглодог байлаач гэсэн иймэрхүү нөхцөлд ур чадвараа бүрэн гаргаж чадах болов. Өөрөөсөө та бүхнийг асуугаад үзээрэй. Counter-Strike тоглоомын бодуудын нэрийг Counter-Strike дээр ажилласан уран бүтээлчдийн нэрнээс санаа авчээ. Тухайлбал Gabe хэмээх бодын нэр нь Valve-ийг үүсгэн байгуулагч Gabe Newell-с, Dave хэмээх нэр нь Dust 2 гэх мэт газруудыг зохиосон Dave Johnston-оос. Мөн энэхүү тоглоомыг бүтээсэн хоёр эрхмүүд болох Min, Cliff нарын нэртэй бодуудыг ч тоглоомноос харж болно. Мөн түүнчлэн Chris хэмээх бод байх бөгөөд энэхүү нэр нь Aztec, Inferno гэх мэт газруудыг зохиосон уран бүтээлч Christopher Aft-ийн нэр байв. Counter-Strike-ийг тоглох үед хүн алж ялалт байгуулах нь үнэхээр сайхан боловч бусдад алуулах нь тийм ч сайхан санагдахгүй нь ойлгомжтой. Тэр дундаа буута байлдаж байхдаа хутганд алуулах бүрч хэцүү байдаг билээ. Гэтэл бодит амьдрал дээр шиг явдлаас болоод үс хунзан санаж бусдыг гэмтээсэн аимшигт хэрэг бий болжээ. Хэрэг явдлыг дурдвал 2010 онд нэгэн Францэр Counter-Strike тоглохоор компьютерийнхөө ард суусан байна. Гэтэл маш чухал нэгэн эгцэгтэй үед тэрээр буута явж байгаад хутгалуулан алуулснаар түүний багийнхан хожигдол амсжээ. Тиймээс хутгалуулсандаа маш ихээр уурлан бухимдаж онлайн ертөнцид өөрийг нь хутгалж ялалт байгуулсан нөхрийг барьж аван өшөөгөө авахар шийдсэн байна. Тэрээр эхлээд хэн өөрийг нь хутгалж аасныг олж мэдээд дараа нь түүнийг хаана амьдардаг болохыг нь мэдж авчээ. Түүнтэй уулзах завшааныг бий болгох гэж бүхэл бүтэн 7 сарыг зарцуулсан байна. Эцсдээ тэрээр 7 сарын дараа түүний гэрт нь ирж үгийн зөрүүгүй хутаг гарган ирж цээжин хэсэгт нь дүрсэн байна. Аз болж хутаг хохирогчийн зүрхнээс хэдэн сантиметр зөрсөн тулдаа хохирогч эзэн минь амьд гарчээ. Queen-ээр ганц муу тоглоомноос олж бүхэл бүтэн 7 сар өс хонцон санаж эцдээ хүний амьд хүрэхийг завдан гэж бас байдгаа. Энэ бол бүр арай. Counter-Strike тоглоомын хамгийн алдартай мөн тоглогчдын хайрыг булаасан газар бол яхаарахгүй Dust 2 билээ. Тэгвэл энэхүү газар нь маш олон хүний амир үтснээс болоод тэдний сүнсэн шүүгсэн байдаг гиншүү аимшигтай байгаа биз. Заац тоглосон. Хэрвээ та бүхэн энэхүү Dust 2-ын А-гийн дээр хэсгийг анзаарсан бол хаанан дээр гүүс хэмээн бичсэн ийм нэгэн бичиг байдаг. Тэгвэл гүүс гэдэг нь Counter-Strike-ийг зохион бүтээсэн Min-ийн хоч ажээ. Тухайлбал Min-ийн онлайн никнеймийг Gooseman гэдэг. 2007 онд Техасын нэгэн оюутан өөрийн гэсэн Counter-Strike-ийн мэпийг бүтээсэн бөгөөд тэрээр энэхүү мэпэ
өөрийн суралцж байсан сургуулиараа дүрсэлсэн маш ноцтой хэргийг дагуулж цагдаа нарт мэдүүлэг өгөх дээрээ тулжээ. Илүү нарийн ярих юм бол мань оюутан Америк улсын Виржиниа Тек хэмээх сургуулийн оюутан байсан бөгөөд 2007 оны 4 сарын 16-ны өдөр түүний сургууль дээр буутай халдлага гарч 32 хүний амнаас эрсцэн аимшигт хэрэг гарч байжээ. Энэхүү явдлаас хойш тус сургууль терроризмын эсрэг өндөржүүлсэн бэлэн байдал зарлаж сургуулийн багш ажилчид байрны сэтгэл санааны төгшөөртэй байдаг болжээ. Гэтэл түүний бүтээсэн мэп нь Виржиниа Тек сургууль дээр бомб тайван дэлбэлдэг мэп байсан нь сургуулийн удирдлагыг маш ихээр айлгсан байна. Учир нь энэхүү мэп нь хэдий тоглоомч гэлээ Виржиниа Тек сургуульд дахин нэг аимшигт халдлага үйлдэх сэтлийг олон нийтэд үүсгэх хандлагатай байжээ. Тиймээс сургуулийн удирдлагууд цагдаагийн байгууллагатай хамтран шалгалт хийснээр Виржиниа Тек сургуулийн оюутан энэхүү мэпийг бүтээсэн болох нь тодорхой болжээ. Хэдий цагдаа нар түүнийг баривчлаагүй боловч мань оюутан сургуулиас хөөгдөн шийтгүүлсэн байна. Counter-Strike 1.6-г тоглож байхдаа радио станцаар хоорондоо ойлголцож болдог билээ. Тэгвэл энэхүү хоолой Counter-Strike-ийг бүтээсэн Jez Cliff-ийн хоолой ажээ. Харин CS:GO тоглоомын хувьд тусгай мэрэгжлийн жүжигчдийг урьж дуу оруулалт хийлгэжээ. Гэхдээ ялагчийг зарладаг хоол нь Jez Cliff-ийн хоолой хэвээрээ байдаг. Counter-Strike тоглоом дээр Dust 2-ын дараа орох сонирхолтой газар бол Inferno билээ. Тэгвэл CS:GO-ийн Inferno дээр ийм нэгэн бойлууртай өрөө байдаг. Гиснээс Valve-ийн CS:GO-ийн апдейтыг хэд хэдэн удаа хийхдээ өрөөнд доторх бойлуурыг хассан байна. Тэгвэл бойлуурыг зүгээр ч нэг хассан биш, харин ачааны машин дээр атсан байжээ. Сэнэс 2008 онд Солонгосын Nexon компани зүгээс Counter-Strike Nexon Zombie нэртэй Counter-Strike тоглоомын онлайн хувилбарыг бүтээж байжээ. Энэхүү тоглоомын хувьд хуучны Counter-Strike тоглоомоос хэд дахин ялгаатай зүйлсүүд байдаг. Тухайлбал зомби, хөл бөмбөг, өлөнч биетний дайралт гэх мэт хэдэн модуудтай. Юутай ч үнэхээр сонин хувилбар байсан гарцаагүй. Counter-Strike тоглоомын үүсэл түүхийг та бүхэнд дурдвал энэхүү тоглоомын анхны туршилтын хувилбарыг 1999 онд Valve компани бүтээсэн. Гэхдээ үүнээс ч өмнө буюу 1997 онд Counter-Strike-ийг бүтээгчдийн нэг болох Mainly Counter-Strike-тай яг ижил төрхтэй Navy Seals хэмээх тоглоомыг бүтээж байжээ. Энэхүү тоглоом нь бараг л Counter-Strike шиг байсан бөгөөд энэ нь түүний анхны тоглоомын төсөл байжээ. Тэрээр Navy Seals-ийг бүтээхэд яг 1 жилийг зарцуулжээ. Navy Seals-ийн дүр зураглал нь бууны цохилт, эсрэг дүрээ буудан унгааж буй хэсэг, бууга цэнэглэж буй байдал зэрэг нь Counter-Strike-тай адилхан харагддаг. Мөн орчин зураглалын хувьд Quake тоглоомтой адилхан байдаг. Бууны хувьд бидний мэдих MP5 буюу 3.2, M16 гэх мэт буунуудтай байдаг. Харин сүлжээгээр хоорондоо холбогдсон тоглох биш, үүрэг даалгавар биелүүлдэг байв. Мөн үүний дараа 1998 онд Mainly Action Quake 2 нэртэй тоглоомыг бүтээсэн бөгөөд энэхүү тоглоомч гэсэн мөн л Counter-Strike-ийн завхартай адилхан тоглоом байв. Action Quake-ийн хувьд орчин зурвал нь бодит амьдралтай илүү ойрхон харагддаг. Мөн багаар холбогдсон тоглодог бүх тоглогчид гар буу болон хутгатайгаар эхэлдэг гэх мэт зүйлс нь Counter-Strike-тай адилхан. Харин илүү сонирхолтой зүйл нь гэвэл хэрвээ та хөл рүүгээ буудуулчихвал дахир дутуу болж цус алдаж хөлөө боож өөртөө анхан шатны тусламж үзүүлэхээс өөр аргагүй болдог гэх мэт бодит логиктой байжээ. Хэрвээ Counter-Strike тийм байсан бол илүү сонирхолтой байхыг ч үгүйсэхгүй юм. Мөн түүнчлэн Counter-Strike тоглоомыг бүтээхэд маш их нөлөөг үзүүлсэн тоглоом бол Half-Life тоглоом юм. Энэхүү тоглоомыг анх Valve компани бүтээсэн бөгөөд энэхүү тоглоом нь Valve-ийн анхны 1-р биеэр бууддаг тоглоом юм. Илүү нарийн ярил Valve-ийн тоглоом бүтээгчид болох Mainly Jez Cliff нар хамтран Half-Life-ыг 1998 онд бүтээж худалдаанд гаргаж байжээ. Үйл явдлын хувьд тоглогчид Хар Меса хэмээх судалгааны хүрээлэнгийн онлайн физикч Gordon Freeman-ы дүрд хувиран тоглох бөгөөд
туршилтын үр дүнд алдаа гарan орон зайн хэмжээст ан цав үүснээр харь гаргийнхан гарч ирэн тоглогчдод аюул учруулдаг. Half-Life тоглоомын график дүрслэл болон үйл явдал маш сонирхолтой байснараа олонний талархлыг хүлээж тэр даруй оны шилдэг тоглоом болжээ. Тиймээс Valve-ийн дээрх амжилтаасаа урам зориг авч Half-Life тоглоомын бүтцийг Navy Seals болон Action Quake гэх мэт тоглоомуудын дүрслэлтэй хослуулснаар Counter-Strike тоглоомын анхны туршилтын хувилбарыг бүтээжээ. Энэхүү хувилбар нь 1999 оны 6 сарын 19-нд Counter-Strike Beta нэртэйгээр гарчээ. Ингэхдээ хамгийн анх Microsoft-ийн Windows хувилбарыг гаргаж, хожим Xbox, Mac, Linux-ийн хувилбаруудыг гаргасан. Тоглоомын анхны хувилбар ердөө 9 зэвсэгтэй. Мөн Siege, Mansion, Weapon Depot, Prison гэсэн 4 газартай байв. Эдгээр 4 газрууд дундаас хамгийн алдартай нь Siege байсан бол анхны дөрүүд нь Phoenix Connection болон SEAL Team 6-нар л байв. Valve-ийн Counter-Strike тоглоомын бета хувилбаруудыг даруй 7 удаа гаргасны эцэст анхны бүрэн хэмжээний хувилбарыг Counter-Strike 1-ний технэртэйгээр 2000 оны 8 сард гаргажээ. Үүнээс хойш тэд шургуу ажилласаар 2001 оны хавар 3 сард Counter-Strike 1-ний 1, 6 сард 1-ний 2, 9 сард 1-ний 3 хувилбар, 2002 оны хавар 4 сард 1-ний 4 хувилбаруудыг тус гаргаж байжээ. Энэ хүртэл хувилбарууд дээр десерт асаалтаас ахуулаад янз бүрийн газрууд нэмэгдэж, шиндэрүүд ч нэмэгдэж, янз бүрийн буунууд нэмэгдэж, зарим буунуудыг дуунамсгагчтай болгож, Clockbug 3 сумаар бууддаг болгож, долларын төсвийг 16,000 хүртэл нэмэгдүүлж, бусдын сумаар бууга цэнэглэх боломжийг алга болгож, буу авах цагийг хүснээрээ хязгаарлах, шөнийн харааны шил нэмэгдэж, өсрөнгийн гарнаач шидэх, серверийн админууд тоглогчдыг киклэх, буу зэвсгээ хайдаг болгох, зарим зүйлсийг эвдэлж хагалдаг болгож, барьцааны хүмүүсийг аврах боломжийг нэмэгдүүлж, бууны зэвсгийн чимээнүүдийг нэмэгдүүлсэн. Хоцсон баг нь илүү их мөнгөтэй төрдөг болгосон. Өрсөлдөгчөө тархитаж унгаас үе толгоон тэмдэг гардаг болсон. Усан цэлэг, машин жолоодох, хан нэвтлэн буудах, бомб гээх болон авах мэдээллийг контруудад мэдэгддэг болсон гэх мэт маш олон зүйлсийг шинжилсэн байв. Тэд Counter-Strike 1-ний 4-өөс хойш дээрх бүх зүйлсийг засныхаа дараагаар хамгийн анхны төгс хувилбар болох Counter-Strike 1-ний 5-ыг 2002 оны намар буюу 2 сарын дараа худалдаанд гаргажээ. 1-ний 5 гэснээс монголчууд бид бүхний хувьд 1-ний 5-аас эхлэн Counter-Strike-ыг тоглож ирсэн билээ. Яг энэ цаг үед монголчууд маань айл өрх болгон суурин компьютертэй ч болж ирсэн. Хэрвээ та бүхэн санаж байгаа бол 1-ний 5-ын хамгийн гоё зүйл нь снайпер буун дээр тоочг гарч ирдэг байсан. Valve-ийн эцтэй дэлхийд дахина хамгийн ихээр алдарсан гэж хэлж болох 1-ний 6-г 2003 оны 9 сард гаргасан байна. Хэдий тэд 2004 онд Condition Zero Source гэх мэт хувилбаруудыг гаргаж байсан ч гэлээ амжилтыг төдийлөн олж чадаагүй. Учир нь тоглогчдын хувьд хэд олон янзын хувилбарууд ойр ойрхон гарах нь тун төвөгтэй байсан учраас тэд 1-ний 6-тай үнэнчээр үлджээ. Condition Zero-гийн ялгаа гэвэл хэрвээ та хүсвэл даалгавар биелүүлэгч боломжтой. Condition Zero-гийн deleted scene нэртэй хувилбарч мөн байдаг. Гэхдээ тус хувилбарч гэсэн янз бүрийн үүрэг даалгавруудыг биелүүлэн үе тавдаг горимтой байсан. Хамгийн харамсалтай нь үе тавдаг тэдгээр Condition Zero-нууд нь дэндүү уйтгартай, яг л подтой тоглож буй мэт санагддаг байв. Харин Counter-Strike Source-ийн хувьд гайхалтай сайхан бодит график зураглалтай байв. Гэвч тухайн үед компьютерийн хүчин чадал дэндүү шаардсан. Мөн тоглогчид хэдий Counter-Strike-ийн уламжлалт төрхөнд дэндүү их дассан байсан учраас Source-ыг төдийлөн их тоогоогүй. Ер нь Source-ыг тоглоод үзэхэд Counter-Strike-аас өөр тоглоомд мэдрэмжийг өгдөг байв. Цаг хугацаа өнгөрсөөр даруй 8 жилийн дараа Counter-Strike-ийн дараагийн аль биесны хувилбар гарч ирсэн нь CS:GO байв. CS:GO-ийн хувьд Source-тай ижил төрхтэй боловч бүтэц зохион байгуулалтыг сайжруулж Counter-Strike тоглоомыг төсөөр төвшөнд авч ирсэн байжээ. CS:GO нь өмнөх Counter-Strike-уудыг бодвол маш олон буунуудтай.
CS:GO тоглоомыг огт тоглож байгаагүй хүмүүст зориулан сургуулийн хэсэгтэй гэдгээрээ онцлогтой. Хэрвээ та бүхэн CS:GO-ыг хэрхэн тоглохоо мэдэхгүй байвал сургуулийн хэсгүүдийг тоглоод үзэхэд гэмгүй байх. CS:GO нь анх гарч ирсэн даруйда 20 сая тоглогчдыг өөртөө татаж хэдэн жилийн турш чартын дээгүүр байрыг эзэлж өдийг хүртэл маш олон мянган тэмцээнүүд зохиогдсоор ирсэн. CS:GO тоглоомыг Valve-ийн 2 жил гаруй хугацаанд хөгжүүлсэн байна. Бидний удаагийн бичлэгээ Luke TV-тэй хамтран хүргэж байна. Энэхүү бичлэгийг бүтээхэд тусалцаа үзүүлсэн Luke TV-тэй баярлалаа. Бидний бичсэн бичлэг энэ хүрээд өндөрлөж байна. Дараагийн бичлэгээрээ дахин уулзтлаа. Түр баяртай.